Улс үндэстний онцлогийг хадгалж түгээж байдаг соёлын томоохон хэлбэрүүдийн нэг нь уламжлалт идээ ундааны соёл юм а. Үүний ач холбогдлыг дэлхийн хүнсний өдрөөр тодтогч соёлын яам, нэгц үндэсний байгууллагын хүнс үдэ аж ахуйн байгууллага, Монголын үндэсний музейтэй хамтран Монголын уламжлалт идээ ундааны соёл тусгай үзэсгэлэн дэлгэсэн байна. Монголчууд эртнээс мал ач ахуй голлон шүтэж, идээ ундаандаа ихэвчлэн малын сүүшим, махыг олон төрлийн аргаар боловсруулан хэрэглэж ирсэн нь өдгөөч уламжлагдсан иржээ. Мөн тармил ногоо, үр буурцаг, амуу тариа, жимс жимсгэн ааг амттны зүйлийг хачир болгон хэрэглэж ирсэн байна. Түүхэн явцад хэрэглэгдэж байсан идүүлгийн түүхэн олдворууд болох модон тагш, Домб, эртний гурилын элдүүр зэрэг үзмрүүдийг газар тариалан, ан агнуур, сүү цагаан идээ, цайны соёл гэх дөрвөн төрөлт хуваан дэлгэжээ. Ер нь хүн болгон үзэхтэй юм байна. 10 жилийн хүүхдүүдээс ахуулаад тий, ер нь бүхэл хүмүүс одоо монголчууд өв соёл түүхээ мэдчих хэвээр гэж бодож байна. Хол замд нь 80 зам сайн байгаасаа гэдэг ингэ өргөдөг эдлүүд нь маш сонирн байсан юм байна. Тэрийг одоо анх удаа музейгээс харлаа. Халбгын үртлээ ингэ мөнгөөр ингэ хийсэн бүх юм нь ингэ зис гуйвал гээл дандаа юм металлаар хийсэн болохоор одоо бидний хэрглэж байгаа зүйл бол тийм биш шүү дээ. Тэгээ тийм болохоор айгүй сонирхолтой тий. Хоолны соёл за тэгээд хоол хүнстэй холбоотой сав суулгах хэрэгсэл тэр бүтээгдэхүүн бүх зүйл одоо үед бол нөгөө харьцангуугаар нөгөө даяар шат тэ даяар шат ингээд жоохон өөрчлөгдөд байгаа ч гэсэн яг үндэсний уламжлалт хоол хүнс гэдэг зүйл бол яг тухайн үндэсний хүн амдаа хамгийн чухал хэрэгцээтэй ийм зүйл байдгаа гэж боддог. Дэлхийн хүнсний өдрийг тохиолдуулан дэлгэж байгаа уг тусгай үзэсгэлэнд хүүхдүүдэд зориулан хүнсний боловсролын сургалт зохион байгуулж байна. Хүүхдүүдэд багаас нь ямар холон шин тэжээлтэй, энийх яаж боловсруулдгийг, үйл төрөл нь яаж явах тийг эргээд бидний амьдрал тэрний яаж нөлөөлдөнтэй талаар хангалттай мэдээлэл бас байдаг уу хүмүүсийнх ярьдаг уу. Гэхдээ энэ болохоор маш чухал сэдв. Нөгөө бид нар ааруул хийгдэх юм талаг хүүхдүүдэд зааж өгсөн бүдээрээ ингээд хэв авчраа тэгээд ааруулаа ингэж өөрсдөө хаарцаараа ааруулаа гаргаж авсан. Тэгээд энэ болохоор хүүхдүүдэд Монголын уламжлалт идэх хүнстэй ааруул нь яагаад хүний биеийн цайн яаж хэргэлдгийг, яагаад тэр дээр үеэсээ бид нар хэргэлж ийсэн биеийн хүнд өх шимт хижээлийн хувьд үеийн зэрэг сэдвүүдийн ерөнхий хамарч сургалт орсон. Монгол үндэстний ахуй соёлын өвөрмөц шинж байдлыг илтгэсэн үзмрүүдийг 11-р сарын 14-ний хүртэл олон нийтэд тойллуулах юм байна.